За баярлалаа ингээд салбар хуралдаан дуусчих шиг байна. Мэдээж цаг их баг байна. Мэдээж яриад байвал их олон юм яригдах юм том салбар. Харамсалтай нь энэ том салбар маань өнөөдөр маш тийм жижигхэн үйл ажиллагаа явуулдаг ингээд бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Яаж томруулах вэ гэдэг мэдээж энэ бодлого яасан. Бодлого энэ гарга засгийн газар. 2010 оны 6 сарын 24-нд улсын хурлаар ер нь хөдөөг яаж хөгжүүлэх, хотыг яаж хөгжүүлэх, энэ эзэн болж байгаа газрыг яаж эзэнтэй болгох талаар маш их тийм зөв дурсгалын тогтол гарсан. Үүнээс хойш 8 жил болж байна. Бид нар 8 жилийн дараа яг энийг яриад сууж байна. Марстыг яаж ойлгуулах вэ? Мэдээж энэ бол нэг төрөв хариуцлага, сахилгын асуудал. Энэ хөрөнгө мөнгөтэй орлоготой холбогдчих юм бол малыг эрүүлжүүлээд явуулнаа. Мал эрүүл байх нь бол бүтээгдэхүүн зарагданаа. Бүтээгдэхүүн яг экспортод гарганаа. Экспорт гэж юу юм бэ? Технологи. Тэгээд харамсалтай нэг 8 жил өнгөрсөн байна. Одоо хүртэл бид ашиг боловсруулах үйлдвэрээ шавж тавиагүй явж байна. Тэгээд засгийн газарт энэ тал дээр 3 удаа уулзаж саналуудаа тавьсан, судалсан, материалууд гадныхантай хийсэн одоо бүх зүйлийг аваачиж өгсөн. Өдөр ажхуй сай бацур сонгогдсон үг баг нэхэн дараахан яан дээр нь очиж энийг хэлчихсэн. Маш том салбар шүү, энэ салбар маш жижигхэн болсон шүү. Биднийг тижээгээд аваа явчих салбараа. Тийм учраас одоо энэ хэрэглэх газрын дараа зандар шатар сууж өөр өдөөгөөс сонгогдсон хөдөөд амьдралыг мэднэ. Дараа жилийн хөдөөд бид нар эдийн засгийн буурал дээр яг энийг давтаад яриад сууж ямар байна. Тэгээ юу хэлэх гээд байна гэхээр нийт тэрхүү шийдэх нь бол энэ санхүүжилт яасан. Өнөөдөр үйлдвэрлэл эрхэлж байгаа буюу хөдөө аж ахуй бүтээгдэхүүнийг малчтай судалдаж авах энэ хөрөнгө нөхцөлтэй байдаг. Энэ нөхцөл хэрвээ хүүтэй мөг санхүүжилтээр амж байгаа бол энэ чадахгүй. Өнөөдөр урд төршин орж ирээд ноолгүй гүүг мөнгөөр авах. Бид нар монголчууд гүүтэй мөнгөөр авах. Өрсөлдөх ямар чадвар байна. Мал бүтээлийн ажил байна. Тэгээд засгийн газар маш зоригтойгоор судалгаа хийсэн судалгааны үндсэн дээр энэ үйлдвэрүүдэд тодорхой бонд гаргаад бондоо дотоодын одоо банкуудад худалдаа удаан хугацааны дор хаяж 5 жилийн одоо хугацаатайгаар энэ үйлдвэрүүдэд сэргийхгүй бол Монгол орны үндсэн онцлог болсон энэ салбар малчин малчт маань гээд эцэггүүдэд эхэлцээ. Тэгээд учраас санхүүжилтийн маш тодорхой хэсгүүд байгаа. Эн дээр санхүүжүүлэхгүй бол арилжааны зээлээр бид нар аж үйлдвэрийг авч явах гэж байхгүй. 26 сая долларын алдаа байхдаа бид нар аж үйлдвэрийн кабинет байгуулж байна. Одоо малын доллар 60-70 сая байна. Тэг ингээд маш тодорхой салбарыг маш тодорхой шийдэл гаргаад энэ форум үр дүндээ болоосаа ирэх жил яг ингээд энийг яриад сууж ямаргүй байна. 10 оны улсын хурлын тогтоолыг нэг эргэж хараад засгийн газрын үзэл их хурлыг царай алдахгүй зоригтой шийдвэрүүд гаргаад яваач гэж хүсэж байгаа юм. Монгол банктай юу гэж яриад байна вэ? За Монгол банк төгрөгөөр худалдан авалт хийгээд валют олдох салбар руу зоригтой мөнгө гаргаа. Энэ бол долларын салбартай баг эхлээд явж байгаа. Тэгм учраас энэ уул уурхаас илүү одоо Монгол орнд бодит экспортыг дэмжиж гаргах энэ салбарыг бид хаана зориглоод гэж юу гэж нэгтгэл дээрээс ерөөсөөр зориг хэрэгтэй. Дайлуу боёо өдөө аж ахуй мэддэг салбар дээр бид зориг гаргахгүй бол өөр ямар салбар дээр зориг гарах. Хүнсний асуудал байна. Бид хүнс экспортлог тал дээр өдөө аж ахуй сайд байхдаа дахиад урдчлалын судалгаа дээр хийсэн юм аа. Тэгээд би зориг дээр энд орж ирж та бүхний бас зурган жаргалыг сонсөе. Засгийн газартай энэ талаар хамтарч шахаж ажиллана гэдэг юм уу та бүхэн хэлье. Ирэх жилийн үдэд бид дахиад энэ мала хэрлийн одоо арьсны бүгэ арьсны баг 80-90% гимтэлтэй байгаа тухай ярээд сууж ямар байна. Ерөөсөө бид дээрүүд санаж байгаа мал хэрлийн дээр тэгэл энэ хажиг юу хүмүүс дороо салдаг ус. Одоо гадна талаас нь шүрсч байна. Ийм арьсыг хаач хинж авах вэ? Сая бид дээр Chevrolet төрөөдсөн 300-аад мянган арьс зүгээр төр коридорто хураалгатай хэвчээс хэдэн жил болсон. Ингээд амжилт үсээ хариуцлагатай энэ том салбараа хамтын үгчээр одоо босгоё гэсэн ийм үгээр энэ форумд санхүү зөвлөлийн
дуусгая. Баярлалаа. Салбар уралдаанд оролцож, үгэлсэн Монгол Улсын ерөнхийлөгч Батуулга танд баярлалаа.